Өхөл ба дараагийн амьдрал энэ хоёрын донд яг юу байдаг вэ? Энэ аним дээр болохоор сургууль гэдсэн шүү дээ, тий? Энэ яг тэнд ямар санагдсан? Ачин санагдсан. Яагаад сургууль гэж? Бас тийм тий. Нэгээс сонссон чи яагаад сургууль гэж юм бэ? Яг би үзэж байхдаа шууд тэгвэл гэж өнгөрсөн. Тэгвэл одоо яг анимын концепт ааштай ингээд тийм дараах амьдрал энэ нэг хэр санагдсан тэгвэл. Яг хүн өгөхээр чинь 49 хоног гэж байдсан шүү дээ. 49 хоногийн дараа ямар нэг зүйл болдог гэж ярьдэн шүү дээ. Тэр л юм баг гэж. Үгүй. Надад болохоор юу яг концепт нь гоё байсан. Юу нэ? Өхлийн дараагийн амьдрал биш. Гэхдээ бас тэр хоёрын донд нэг гүүр маягийн юм. Энэ нь бол гоё. Тэгвэл дараагийн асуултанд орвол яг аним ихэндээ ямар vibe өгсөн бэ? Одоо хэг гэж бодсон яг үнэндээ. Үзэж эхлээд юу болоод байгаа юм бэ? Юу солиороод байгаа юм бэ гэж бодчихсон л та. Ялцчгүй үзээд явжсэн чинь гэж боддог бас. Яг би бол үзсэн байсан. Үзсэн анимаа саналлаад өнөөдөр ярих гэж хэлсэн байхгүй. Тэгээд би бол бас юу болох мэдчихсэн болохоор эндээ жоо яарсан гэх юм уу? Үзэж ах. Тэгэхэд үзэж ахтай яарад. Тиймэрхүүс. Анти. Дахиад нэг юм хэлэхэд байна шүү дээ. Анх үзэж эхлээд Секай гэж бодсон. Өхлийн дараах ертөнц гэж ирээд тэгснээ бас нэг сонин буу муу гаргаж ирэл эсвэл тоглоом юм болов нөө Sword Art Online шиг тийм болов гэж амар бодсон. Тин чин зүгээр л өхлийн дараах сургууль байсан байсан. Тэгвэл яг барыг асуусан гэсэн анхны сэтгэл тэгээд анимч ингэдэж шнэ ихний ангиг үзэл шууд автуул чаддаг нэг тийм анимууд байдаг шүү дээ. Ингээд нэг үзэл за энийг бол үзэх юм байна. Тэгэл нэг үзэл энийг бол үзэж чадахгүй хэцүү байна да гэж бодсон. Тэгээ ямар сэтгэл юу гэж бодсон. Яг үзэж эхлээд бүр юу ч ойлгоогүй болохоор цааш нь үзэхгүйгүй юу гэж бас эргэлцсэн. Тэгэхээр ингээд нэг спойлгүй яриа нэг юм байна. Тэгээд үзэх сэтэл хандлага төрүүлсэн бол үзчихэд ороод ир. Тэгээд үзэхгүй who cares гэж байгаа юм байвал юу яана. Одоо энэний араас ингээд товчхон хэдхэн минутын товчээраа. Нэг тиймэрхүү бичлэг байна. Тэрийг үзүүлээд тэрийг үзье. Тэгээд энэ болохоор яг аним тайлбар биш, аним товчлол шүү. Товчлол дундаа бүр эхний 10 минут нь болохоор яг танд мэдэх хэрэгтэй зүйлүүдийг онцлоод хэдхэн өгүүлбэр хэдхэн минутанд багтаагаад ярьсан байгаа. Хэрвээ аним тайлбар бичлэгээс орж ирж байгаа бол одоо яг энэ доор харагдаж байгаа минут секунд л өгүүлээд сонсч байгаа үү те. Өгснээ дараах ертөнц үнэн хэрэгтэй деважинч биш, тавч биш, зүгээр л нэг сургууль байвал яах вэ? Анжил битсэн ертөнц байдаг нэг өхлийн дараах амьдралыг харуулдаггүй. Энэ бол амьдралдаа ямар нэгэн том харуулсалт хийсэн, шудраг бус зүйл амссан, бурхангийнхаа шуйг үзэн ядсан хүмүүсийн нас барсныхаа дараа ярьдаг тийм л газар. Энд байгаа хүмүүс бүгд нэг зүйлээрээ адилхан. Амьдрал тэдэнд шудраг бус хандсан. Хэрвээ энд хин нэгэн энгийн амьдралаар амьдарч эхэлвэл учир нь үл мэддэг шалтгаанаар хаашаа ч юм алга болдог. Одоо байгаа энэ ертөнцөөсөө алга болохгүй тулд гол дүрүүд маань нэг нууцлаг хүчний эсрэг тэмцэнэ. Тэр хүч буюу тэр нэг тэншээ гэж дууддаг. Манай гол дүр ямар ч ой санамжгүйгээр энэ ертөнцөд зэрдэг. Толгойдоо хүнд гэмтэл авч нас барсан учраас өмнөх амьдрал гэхэр юм огцондаггүй. Ингээд тэр алга болохгүй тулд тэншигийн эсрэг дайдаж буй бүлэгт орсноор үйл явдал цааш үргэлжилдэг. Энэ анимихэндээ зүгээр л энгийн сургуулийн амьдрал тэгээ баг зэрэг хөгжилтэй тийм мэдрэмжийг мэдрүүлдэг. Гэхдээ ангихийн хэрээр үнэндээ энэ бол амьдралдаа хамгийн их харамссан хүмүүсийн тухай үг гэдгийг ойлгуулж амьдрал, үхэл, харамсал гэж яг юу вэ гэдгийг танд бодогдуулж эхэлнэ. Цаашлаад үйл явдал өрнөхийн хэрээр алга болох гэдэг нь үнийн хэрэгтэй муу зүйл биш. Харин ч дутуу хүслээ гүйцээж дараагийн амьдралдаа очих үүд юм байна гэдгийг аним маань бидэнд ойлгуулна. Монголын үстэй тэнши маанч энэ бүгдийг анханасаа анзаарчихсан бүгдд нь туслахыг хичээж байсан байдаг. Тэгээд л жирийн хүүхэжийг байлгаж өөрсдийг нь хүлээн зөвшөөрлөхийг хүссэндээ сургуулийн төрөм зөрчид байгаа манай хэдийг аль чадаараа бойлуулахыг хичээнэ. Гэвч манай хэд тэнши хүмүүсийн алга болгодог гэж ойлгосноосоо болоод тэдний хооронд тулаан баргал дайн гэд хэлчихэж болохоор зүйл өрнөсөн байдаг.
цаашдаа алга болох биш дараагийн амьдралд очих гэдээ ярихгүй бол жоохон эвгүй болоод байгаа байхгүй юу. Тэгээ ярьчээ за. Бас тэгээд мөнгөлөг өстэй охиныг маань Канада гэдэг тийм болгоо нэрээр нь дуудъя. Энэ бүхнийг анзаарсан хамгийн ихний хүн манай голдор Отонаши юзерөө байдаг. Ийхүү Отонаши Канада хоёр нийлэн бусдыгаа шинэ амьдралд үтгэхээр хамтарч эхэлнэ. Анжил бидэнд үхлийн тухай биш. Амьдралд шудраг бос байсан ч хүлээн зөвшөөрч зааш явж сурах хэрэгтэйг зааж өгдөг. Одоноос эхлээд анимыг яг ямар ч спойлергүй биш спойл тоогоор Spoiler alert гэж сууж байгаа. тийм. Одоноос эхлээд. Тэгвэл таны хувьд энэ анимын ертөнц байна шүү дээ. Энэ world building ямар хөөсөн бэ? За би эхлээд яриад. Надад сургууль дотроо тэр үгэнд эндэл өрнөсөн шүү дээ. Тийм болохоор яг хуу сургуулийн амьдрал бол сонирхолтой шүү дээ. Тий. Ялцчихгүй хүмүүс чинь надад ерөөсөө хэлэх үг олцдог. Тийм та нар Яг орчныхын хувьд сургуулиас нь нэг тийм шинэлэг гэх юм уу? Шинэлхэн ч үеийн зүгээр нэг тийм арай нэг өөр санагдсан гэх юм уу? Онцгой. Сакай чинь шууд өөр ертөнцөөс шууд ертөнцийг харуулдаг хэлчихдэг шүү дээ. Сакай чинь бүр шал өөр юм л шүү дээ. Эсрэн дуртай би Сакай дургу байгаа. Ганц дуртай no game no life. Тэгвэл энэ одоо ингээд нөө second chance гэдэг ааштай хоёр дахь боломж яг өгчээд хамгийн том харамсал тийсэн юмнуудаа энэ ертөнцид биелүүлээд байгаа. Энэ санаагаа хэр сайн гаргасан бэ? Нэ. Ер нь бол дайггүй. Гэтэ яг сургуулийн орчинд болохоор яг анимийн дунд бол яг боломжийн заяа. Хэрвээ бодит байдал дээрээсэн бол гэвэл сургуулийн тэр хэсэг боломжоор жижиг гэж санагдчих. Өөрийнхөө хүслийг биелүүлэх боломж байхгүй гэх юм уу? Шууд саягийн доороод ирж байгаа байхгүй. Яг энэ талаар асуулт бэлдээгээд тэгтээ би ярьж. Тэгээд манай гол дээр жишээ нь манай Отонаши байна шүү дээ. За. Жишээ нь 10 жилийн сурагч биш шүү дээ тий. Тэгээд амьдрал дээр гарсан тэгснэ дахиад сурж байгаа тийм чинь гэхэд тийм гоё байхгүй. Тэгээд өөр ямар ч хүмүүс байгаа юм. Тэгэд Джонсон санагдсан юм бэ. Бидний сургууль руу нийлүүлсэн чи. Аа. Гомол. Зөв уусаал өгчөөлн нэрийг юм байна. Яг уусаа бараг 10 оны. Яг тэр үедээ дэжгүйсэн байж магадгүй энэ зохиолын үзчихсэн. 16 жилийн дараа ингэж шүүхэн сайшин тий. Тэгвэл хүн амьдралын харамслаа үнэхээр давж чаддаг уу эсвэл зүгээр марцдаг уу? Давна гэж аахгүй. Үгүй мартна гэж аахгүй шүү дээ. Зүгээр давдаг л ах. Тийм ээ. Саналмик. За хүн хүснийхээ дараа ч гэсэн биелэгдээгүй хүсэл байдаг гэж боддгоо. Яг хүүхэн талаас та юу гэж боддог? Байдаг гэж боддог. Би ч гэсэн өөрийгөө хүчүүл ямар нэг хариуцлагатай өхөн л гэж бодож байгаа. Тийм. Жишээ байгаа юу? Жишээ юу? Жишээ байгаа. Нэг бол би угаасаа өөр аюу олон зүйл хийж туршиж үзэхийг хүсдэг хүн байхгүй юу? Өгийн тийм. Тэгэнгүүт хэрвээ тэднэрийнхаа туршиж үзэхгүй өгчих юм бол тэднэр лугаа дараа миний сүлс бараг хорогдох واخ уу? Юу шиг үү? Гитар болдог. Тийм. Тэрсэн шиг. Аюу олон зүйл туршиж үзнэ. Свэж болох. Миний хувьд бол уусаа хийж үзэх хитэн төлөвлөгөө байгаа. Гэтэ бас хорогдох юм болов уу? Боддоо. Чи ингээд ямар нэг зүйлийг үнэхээр хийх үч үзмээр санагдаад яг тэрийг хийх боломж олдчихсан чинь үхээ начил явах уу? Жишээ нь ингээд шууд цогтой холбол ингээд манай сав амар явж байгаа л 99 касав. Тэр арай жоохон доош орсон тий. Яг 999 мянган савтай явж байгаад өгчөөл яг харамсаж байгаа. Сая хүрээгүй гэж. Маяч болох л юм. Ямар гоён. Тэгвэл зөө одоо яг нэлээ философик асуулт. Гол мессеж нь яг юу гэсэн бэ? Харамсал уу? Эсвэл тэрийг хүлээн зөвшөөрөл үү? Эсвэл өөр ямар нэг зүйл? Хүлээн зөвшөөрөл. Ямар нэг сцен байгаа юу? Одоо чинь тэрний дээр сцен ч юм уу? Яг нь миний бодлоор бол гол санаа нь хүлээн зөвшөөрөх л гэж бодож байна. Гэтэ яг ялцчгүй тэр алга болдог хэсгүүд дээрээ
яг өөрийнхөө хийхийг хүссэн зүйлсээ хийж байгаа алга болж ирсэн болохоор харамслаа даван туулаад алга болчлоо гэсэн дэж магадгүй. Тэгээ тэнд үлдэхийг хүссэн хүмүүс бас байсан штэ. Тийм. Тэр хэдийгээр чи өгөхөөс өмнө харамсалтайгаар өгсөн ч гэсэн ерөнхийдөө тэрийгэ хүлээн зөвшөөрөө тэндээ үлдэхийг илүүд үдсэн болохоор магадгүй заавал харамсах шаардлагагүйгээр Гол мессеж бол баг юу баха. Би нөгөө нэм тайлбар дээрээ би бэлдсэн болохоор яг иймэрхүү санаа. Хэдий ингээд амьдрал гонигтай нэг навшин байсан ч гэсэн амьдрал үнцэнтэй байж болдог. Тиймэрхүү санааг нэм хэлэх гэж оролцсон юм шиг санагдсан байхгүй юу? Тэ бэлдэж байхдаа яг юм орж ирсэн байт. Тэгвэл одоо яг аним ингээд эхлэлээсээ төгсгөл рүүгээ дөхөх тусмаа комедигаа series болоод өөрчлөгдөд байсан шүү дээ. Тэр нь ямар санагдсан? Гэтэ яг үзэж явах явцад байна штэ. Яг ингээ комеди хэсэг гарсан, дээрээс нь бас нэг тийм жоохон сайд хэсгүүд гарч ирсэн штэ. Тэр үед ингээд хоёулаа ингээд гинт ингээ болоод өнгөрцөө болохоор яг энийг ойлгох гэсэн. Яг ингээд нулимс гож гол хоолой зангирал явдсан чинь нэг тэнийг юм болол хүний нэг төрөйг хэлчихэж байгаа байхгүй юу? Гэтэ ингэж бодсон. Анх үзэж эхлээд Канадын гол дүрэн болоо гэж бодсон. Тийм. Яа. Тэр сургуулийнхан баг одоо тэр өхөксдийн дараах ертөнцид амьдарч байгаа тэр сурагчид байна шүү дээ. Бид нар чинь Канадыг онлоод байсан шүү дээ. Тэгснэ Канадыг Тенси гэж дуудаад байсан шүү дээ. Тэгэнгүүт нь эдгээр ингээд Канадатэй тодолдоод ерөнхийдөө ер нь Канадатэй л тодолцдог аниме гэж бодсон байхгүй юу? Гэсэн чинь сүултээ ягаа нөгөө Канадын чинь бас л адилхан нэг хөлөнд ирсэн байсан хүн байгаа даа байхгүй юу? Тэрийг нь би яг донд нь ойлгосон гол нь. Гол дүр нь Канадын бишээсэн байна гэдэг. Бас сонь. Тэр нөгөө юуийг алга болдог хэсэг дээр ер нь жоохон сонирн болсон шүү ялцчихгүй. Гэтэ ингээ хараад тахад хүмүүс ингээд харамсалтайгаар өгч байгаа штэ. Тэгэхээр ерөөсөө нэг тийм өөрөө барыг өмнөөс нь харамсмаар санагддсан билээ штэ. Ер нь жоохон хэцүү аниме л үзэхэд. Үзэж байгаа өмнөөс нь харамсна гэж аа. Тий. За тэгэл эхлэлдээ Тенсигээл Канадатэй тодалдаал явж исэн чинь гинт өөр болол тэгснэ дахиад бас нэг өөр юунууд орж ирэл ингээд алга болчт юм бэ штэ гэсэн бодлоод орж ирэл хамгийн сүүлд нь штэ хамгийн сүүлд нь бөөнөрөө ингээд төгсөлтийн баяраа тэмдэглээд нэг нэгээрээ алга болсон штэ. Тэрний дараа Дунаа сизэн үлдмээр ингээд Канадад сэтгэлээ хэлчилдэг дээ. Яагаад сэтгэлээ хэлчилж үү гэж бодоод яг тэр уг нь тэр чинь амар сайд сэн явж байгаа штэ уг нь. Тийм. Амар сайдсан явж байгаад гинт Отонаси Канадад би чамд хайртай гэлтгсэн чинь би бүр ингээд хамаг нөгөө нэг уйлж унчихсан юмнууд нь байхгүй. Ягаад гинт хайртай болчихоо гэж бодоод. Ягаад тэгэхээр аниме үзэж авах хугацаанд сайн болох нөхцөл байгаагүй байхгүй. Яг тэр хоёрын chemistry одоо дөрөв хоорондох харилцаа бол гоё л байсан шүү дээ. Тэгээ яг ингээд зөв хоол мол хийдэг гэсэн юм ба тий. Тэгснэ имлэгт янз бүрийн болоо л гэхдээ тэр өөргөл сцен байсан шүү дээ. Гүн. Сайн болохгүй. Яг миний бодлоор бол тиймэрхүү сценүүд цэнэх сайн болох нөхцөл гэж бодохгүй л байна. Тэ яг боддоо 13 ангитай аниме шүү дээ энэ чинь. Сайн болно гэдэгт хитрхи богино хугацаа байхгүй юу? Хитрхи богино анги байхгүй юу? Үгүй хитрхи завгүй тий. Тий, миний бодлоор яг юм байгаа. Яг сайн болсон байж болно шүү дээ мэдээж. Сайн болоо сэтгэлээ хэлчихлээ гэж бодвол за окей. Сайн болсон юм байж гээд тэгэл хийжсэн чинь нөгөө зүрхний донорынх нь эзэн нь Канадад ээж тардیں۔ Канадад яг буруу биш л дээ. Гэтэл Канадын донорын одоо нөгөө нэг Отонасигийн зүрхийг аваад амь аврагцсан бол ягаад тэнд өгсөн байх юм бэ гэсэн. Би ингээд яг анимд орж үзег байгаа. Натан дээр ч юм бол ярих юм нэлээд байгаа хаа. За тийм. Надад бол энэ шилжилт яг өөр хүн байсан. Нөгөө Жорж Редбургер ярьдэн шүү дээ. Комеди холцтой аим шиг кино амар ордог гэдэг. Цочолтод нь ордог гэдэг. Тэр санаанд орсон байхгүй юу? Нэг комеди холцтой гэсэн сайд аним. Амар хөвгчлөлтөө явж явжснаа гунигтай сцен орж ирэнгүүт ингээд явж хамгаалалтгүй. Амар ивүү орж ирээд тэр бол ер нь л ивүү ажилласан л гэж боддог байхгүй. Галзуу болгон чинь амар явдсан шүү дээ. Нэг дээшлэл, нэг доошлол эргэлдээл те. Яг тэр шиг санагцсан. Амар инээжсэн чи гинт ойлголцох гал яг ойлгох гал ийдсэн чи гинт инээлгээл.
Бас гоё зүйлтэй байна. Одоо яг яриа заа. Хамгийн өнөгтэй сцен альнаас. Ойлголохоор хэмжээний. Дэж угаасаа хамгийн сүүлийн анги, хамгийн сүүлийн сцен. Түрүү ярьсан шүү дээ нөгөө манай хүн юу яасан? Отонаши Ослоо нас барахаас өмнө хүн зүрхээ хандивлна гэдэг. Энэ бол эрэгтнүүдэд хандивлна гэд карт өгдөг шүү дээ. Тэгсэн чинь яг хэдхэн минутын дараа аврагдаад тэгээ манай хүүхдэн. Тэгээд зүрх нь Канадад очсон байна. Тэр сцен. Тэгснэ яг Жон логикийн алдаа байсан ч гэсэн ихэрж өгсөн юм бол отонош ихэнд очихгүй новшоо хийгээд Канада ихэнд очсон юм болоо гэж бодож болох ч гэсэн яг тэрийг мартаад Канада ингээд хэр ч удаа хүлээсэн тий. Отонош тэгэл баярлаа гэж хэлхийн тулд хэлжсэн гэдэг нь бол нэлийн өнөгтэй байсан. Тийм ээ. Тэр сцен л. Зөв шүү зөв. Би бас ингэж бодсон. Яг наадхан дээр чи хэлэхэд байна шүү дээ, тий. Яг ингээл гэрэл гарч ирээл нэг хүмүүс аврагдсан шүү дээ. За. Яг тэрнтэй зэрэгцээл мань отонош амьсгал нь зогсвол амьсгал нь яана гэдэг лээ. За яг зүрхэн зогсно. Тэгээ амьсгал хураагаал яг тэр хэсэг бүр ингээд амар харамсалтай санагдсан байхгүй юу бүр. Тэгээ ялцчихгүй нэг отонош чинь бусдад илүү тусалсаар хагаад өөртөө ямар нэгэн тусламж хүргэж чадаагүй болохоор ялцчихгүй хамгийн дөрөнд өгсөн гэж бодож байна. За одоо миний талаас нь шүү дээ би Ивасавагийн түүхэнд тэр алга болж байгаа хэсгэнд тэр надад айгүй хүнд санагдсан гэх юм уу? Яг хамгийн түрүүнд алга болсон л доо. Тийм болохоор хүн санагдсан байж магадгүй. Тэгээ ялцчихгүй өөрөө хөгжим тал руугаа би сонирхдаг болохоор ингээд илүү хүнд туссан гэж бас магадгүй. Тий. Яг боддtiin би ч гэсэн хэрвээ төгөлдөр уур тоглодог байж байгаад одоохондоо төгөлдөр уургүй болохоор төгөлдөр хуур авах юм бүр ингээд туслан байхгүй юу? Арайгс төгөлдөр хураа аваад нэг тоглоё гэсэн чинь өгчүүл хэцүү үстэй. Тийм ээ. Ивасавагийн алга болдог дээрээс нь бэкграунд айгуу өрөвдөлтөй санагдаад ер нь бол нулимс урссан. Backstory. Тий. Тэгтээ бас Ивасаваг алга болох үед би алга болчлоо гэж бодоогүй заяа. Юу гэж бодсон? Алга болчлоо гэж бодоогүй. Би дараагийнх нь анги дээрээс Ивасаваг алга болцохоор нь алга болчлоо гэж бодсон аахгүй юу? Тийм тий. Энэ дээр нэг жоохон өөлөх юм бол дээрээс нь тий. Жоохон ингээд ой сарниж манаад ингээд гэрэлтэй алга болох тий. Гэл алга байхгүй. Тэр жоохон сонирхсан шүү. Би эдитэн дээрээ тэгэж катлаг шүү. Тэгээ уусаа тэгэж алга болоод байгаа. Тийм аа. Тэгээ ялцчихгүй Ивасава яг эхнийх дээр алга болж байсан болохоор илүү их тийм яасан гэх юм бэ? Нэг тийм сонин confess гэдэг ч юм шиг шүү дээ. Confused гайхсан гэх юм уу? Тийм гайхсан. Амар гайхсан. Амар ингээл гитараа бариад дуудуулаад ёо яшгүй ингээл гаагаад болоод гитараа тоглолцд юм байжээ гэд тэгээд ижсэн чинь минь хүн алга болцсон тийм. Би яг алга болсон дээр нь уйлаагүй яг ингээд гитараа бариад дуулж захт нь уйлсан байхгүй юу? Яхаггүй анжил битсэн туунууд. Тий бас нэг гоё юм хэлээ заяа. Энд чинь ингээд дундаас нөгөө энэ чинь өөрөө тэгээд анхаарал сэрнүүлэгч гэсэн юу ролтой яваад байгаа штэ. Энэ хөгжмийн хамтлаг нь. Тий. Тэгэнгүүт нь би бас гайхсан. Нөгөө K-on шиг хөгжмөнтэй холбоотой аниме юм болов гэд. Тий. Тэгээ би нэг юм хэлэхэд энэ анимег үзэж дуустлаа Канадыг төгөлдрөөр тоглох юм болов гэж амар хүлээсэн. Гэсэн чинь зүгээр opening дээр л тоглосон. Энэ яг хоо төстэй асуулт гэсэн жоохон өөр нөгөө emotion авсан хэсэг байсан нь одоо жоохон чокнд орлоо. Илүү. Яг гүйлүүлэх хэмжээний гэхээс илүү чокны юу? Канадын отонашид өөрийнх нь зүрх нь чиш отонашигийн зүрх Канадад байгаа гэдгийг хэлдэг үе. Яг тэр үед дэжтэй би яг энэ аниме яагаад Angel Beats гэж нэрлэснийг ойлгосон. Би одоо ойлголоо. Би жолхын тийм нэрээ. Би ч яа Angel бол мэдээж тэншээ шүү дээ тий. Зөөсөн нэгэр тэгээд Beats гэдэг нь маяг хөгжмөнтэй холбоотой юм болоо гэж бодчихсон байхгүй юу? Зөвхнээс эхэлт тий. Нэрээ тийм. Ингэсэн байхгүй юу? Миний яг ингээд яг тэр хэсгийг үзээд эн чинь Angel Beats гэдэг нь яг энэ үетэй холбоотой болохоор юм нэртэй юм байна гэж бодсон. Тэгтээ анх үзээд
Нөгөө нэг Angel Beats гэхээр би юу гэж ойлгосон бэ гэхээр нэрийг нь ингээ бодохоор ер нь л ингээ нөгөө нэг сахиусан тэнгэрийн нэг тийм тулаан маягийн бодчихсон аахгүй юу. Ялцчихгүй аниме үзэж эхлэхэд Tensi гэдэг нэртэй охин л бөөнөрөө дайраад ирсэн болохоор Tensi тэл толцдсан мэн гэж бодчихсон чинь хамгийн сүүлд нь Beats гэдэг чинь нэрээ зүрхний цохолт гэдэг үг юм биш үү гэж бодсон аахгүй юу. Тэгэхээр Angel Beats гэхээр одоо нөгөө Канадыг Angel гэл бишээ Канадыг Tensi гэлээсэн шүү дээ. Хүмүүс нэрлэдсэн. Яг үүндээ Канадын Tensi биш манай Otonashi Tensi гэсэн байгаа аахгүй юу? Цад тараал тий. Otonashi зүрхээ хандуулсан гэдэг чинь ерөнхийдөө бол яг бодит амьдрал дээр үзвэл энэ хүн ингээд зүрхээ хандуулцаа гэх юм бол ямар сахиусан тэнгэр шиг хүн ингэж хэлнэ шүү дээ. Би яг тэр утгаар нь бодож үзсэн аахгүй юу? Чаа гоё. Аналог концепт гоё юм. Тийм болохоор Otonashi Tensi гэж бодоод миний бодлоор шүү дээ. Тэгэнгүүт зүрхний цохилт нь Канадад байгаа болохоор яг тэр хэсгийг яг үгээр илэрхийлж чадахгүй. Тэгээ амар гой санагдсан. Надад бол өдрөн бодож байгаа март. Нөгөө юу штэ? Юигийн хөслүүдийг биелүүлдэг штэ манай Otonashi. Тэгж явж байгаа хамгийн сүлд нь хамгийн том мөрөөдөл нь гэрлэх байдаг штэ. Тэр сцен бас сонирхолтой байсан. Тэгэл над чиг үнтэй хинч гэрлэхгүй. Тэгээд хэлсэн чинь тэр үзэл бодлыг өөрчлөх гэдэг юм хэлсэн чинь тэгвэл та гэрлэх юм гэдэг штэ тий. Тэр амар сонирхолтой байсан. Тэгсэн чинь хажуунаас нь Хината би гэрлэнэ гэдэг. Тэр үедээ шууд сэтгэлээлжлээ гэж энэс тэгж бодож явсан юм нэтрээгээд тэр сцен амар чокны байсан. Тийм яг би өмнө үтсэн гэдэг. Тэр үед үдчих яг үед тэр нь чокс байхгүй юу? Тийм юм болно чиний бодог гэсэн. Тийм байдаг байгаа. Тийм. Хината гинт гүжирэл сэтгэлээ хэлчилдэ штэ. Яг тэр үед штэ одоо нэг Хината гинт орилол гараад ирдэ штэ. Тэр хэсгийг хараад за ёстой мэн хүн гараад ирлээ дээ л гэж бодсон. Ягаад тэгэхээр нөгөө анимын туршид чинь тэр хоёр чинь байнгын бараг зодонтой байсан штэ. Тэгэнгүүт нөгөө нэг амар задлцчихсан хүн гинт гарч ирээ сэтгэлээ хэлчихсэн чинь ингээд миний зүрхээр хөндүрлж байгаа байхгүй. Ингээл ижэлтэй гэл заяа. Тэгээ нөгөө нэг сүлд нь амар төсөөлөл хийсэн шүү дээ. Одоо Хината тий. Одоо өөрийнх нь өрөөнд орж ирээл те өөртөө танилцсан гэл яг хуу мөрөөдлийн хувьд үнэхээр гоё заяа. Үнэхээр тийм болоосэй гэж бодсон. Тэгтээ яг бодит байдал нүгөө шүү дээ. Бодит байдлыг ингээд анзаарах тэр үе бол үнэхээр амар зүрхрөө хөндүрлж ирсэн. Хэцүү ингээл. Тэгвэл яг эсэргээлээ заяа. Хамгийн их санаанд үлдсэн хүч. Сургуулаа төгсөжсэн тэр мэдрэмж юм уу? Тэр нөгөө нэг сургуулаа төгсгөөд өөртөө юмаа бэлдээд одоо төгсөлтийн арга хэмжил юм да тий. Тэр арга хэмжээг өөртөө зохиогоол тэгэнгүүтээ яг диплома хүлээж аваад сүлд дуугаад байгаа л нэгээр алгуулж исэн. Тэр хэсэг л. Надад бол юу байсан? Тэгээ яг тийм үнэтэй сценээс илүү нөгөө нэг бүлэгмийн байдлаа ихэндээ хэдүүл ордог штеп. Тэснэ замдаа трап нөгөө өрхөнд бүгдээрээ үхээд нэгээрээ үхээд тэр сцен тэр хэсэг гоёсэн. Мэдрэл өтөн шиг. Яагаад те яна мартчихжээ гэсэн чинь битгий мартаад байлаа гэл. Тийм. Angel Beats-ийг бодонгод тэр сценэд бол давхар орж ирдэг байгаа. За тэгвэл заяа одоо энэ баг юм гоё асуулт хамгийн гоё асуулт гэж магадгүй энэ хэсгийн хамгийн underrated сцен юу вэ? Одоо юу вэ гэхээр яг энэ сцен жоохон урт харцсан бол гэсэн бодогдуулсан юм байсан уу? Арай л гоо харцлаа гэл. Бид нэр Канадагийн дурсамжийг үзэж чадав. Тийм тий. Нэрээ. Канадагийн дурсамж гараасаа гээд би баг 13 ангийн турш үссэн. Ядаж хамгийн сүүлд нь Otonashi сэтгэлээ илчлэх үед зүгээр л чиний зүрх надад байгаа гэж хэлэхээс илүүтэйгээр бас бүрхэн дурсамжтай холбоотой зүйлсүүдийг үзсэн бол гэж бодсон. Бодгол асуудал. Өндөл юусан. Канада Otonashi хоёрын дотнослыг гэх юм уу? Жоохон илүү гаргацсан бол сүүлийн сцентайгаа холбогдоод тий юм болох байсан болов уу гэж бодсон. Ер нь бол үнэ. Үнэ шүү. Сүүлд нь Otonashi Канадад сэтгэлээ илчлэх үед би лав шууд гэж бодсон байхгүй юу?
Миний таалагдсан дүр юм байсан. Канада байсан. За яа. Ерөөсө дүр бишээс ягаад ч юм нэрэнд нь болсон гэх юм уу? Тэгээд ялцчгүй угаасаа бусдаасаа нэг содон байсан штэ. Гэтэ ер нь нөлөөлсөн юм нэрээ. Канада гэдэг нэр чи өөрөө ер нь л аягүй гоё нэр ахгүй юу? Ерөнхийдөө хөгжимтэй холбоотой нэр гэсэн үг. Уянгалуулах гэх юм уу эсвэл нэг тиймэрхүү утгатай ер нь. Яг аним дээр бол хөгжим тоглохыг оруулсан хэлээ л дээ. Тэгээд гэхдээ яг зөв орчуулах нь бол биш. Гэтэ яг орчуулъя гэхээр бас нэг тийм тохирох үг болдохгүй наа. Илүү чамын утгатай юм тий. Илүү гоё утгатай гэх юм уу? Нэр нь амар таалагдсан болохоор ялцчгүй тэгээд нэрийн дагаал дүрэнд нь дуртай болсон. Тийм. Миний хувьд ч ер нь бол миний хамгийн анхны аним байхгүй Анжел биз. Би тэгээд миний хамгийн анхны анима жоо хүнд ихлүүлсэн юм байлээ сүлд нь ингээд хүмүүсээс сонсох нэ. Тэгээд яг анимд оруулж чадсан аним. Тэгээд Канада уусаа хамгийн анхны таалагдсан дүр. Тэгээд Канадаас болоод тиймэрхүү вайптэй күүдэрэ гэдэг чинь тий. Мөсчиг хүүдээ мөртлөөд ихтэй. Тэгээд өөртөө хайчихгүй да манай. Күүдэрэ гэдэг тайп бэди. Яндэрэ шиг. Яндэрэ шиг тийм тайп бэди. Өөр тайп гэсэн. Аюу хардаг байдал нь хүүдэн ч гэсэн яг дотроо бол лөдүүлээ. Ер нь тийм л юм байна л да. Тиймэрхүү. Тэгээд тийм дөрөдөд дуртай болж эхэлсэн байхгүй яг энэ болоод. Тэгээд яг өөр дүр хэлнэ гэвэл TK гоё юмсан. Бандатай. Тэгээд уртастай шар уртастай. Англиар яриад байдаг. Тэр бас сансныг бодоход гоё дүр байсан шүү. Стайл нь гоё. Тэр цонхоор зүгтхтай ингээд суус нааргашаа өсөрч өсрээ. Аргашаа оонж мана. Тэр бол гоё. Яг Канада биш гэвэл Ивасава. Зя. Анжел битсиг хүмүүс ер нь гүнигтэй гэдэг. Санал нийлхүү. Би Angel Beats үзчихэд дараа нь шууд Reddit руу орж ревювнууд нь харсан байхгүй юу? За. Амар гоё аниме заавал үзээрэй. Амар сайд аниме шүү. Чи бараг анги болгон дээр 0 наач ухааны юм бичсэн заяа. Би анги болгон дээр 0 гал инээгээл 0 гал инээгээл. Тэгээ миний хувьд бол бүр нэг тийм сайд гэхээр яг сайдын хувьд сайд л да. Гэхдээ бүр нэг тийм нэг нусаа хацартаа наадлан ойлгох хэмжээний гэж бол бодохгүй. Анаа мораа ингэм дуршуулахаар хэмжээний. Амар ингээ хараасал үлдээгээд амар ингээл нэг ингээд нулимс бүр ингээл амар гойждаг тийм анимыг би илүү нэг тийм өнөхтэй аниме гэж боддог байхгүй юу? Angel Beats-ийг үзээд зарим нэг хүндүрлсэн ангиуд байгаа ч гэсэн ерөнхийдөө бас хөрхөн тэнцвэртэй гэж бодож байна. Энэ бас савлуулж илээ. Бүр ингээд чанга инээмээр байсан үеуд бас байгаа штэ. Ингээд ялцдаггүй үзчихсэн аа. Гэл амар инээгээл. Тэр нөгөө якью тоглолт якью гэх юм. Бейсбол тоглолдог. Тэр хэсэг дээр нөгөө Отонаси нөгөөх нь юм бэлээ Нода илүү. Бейсбол тоглолдог хэсэг дээр Нода Отонаси хоёр ингээд цохиураараа ингээд хоорондоо бөмбөгөө ингээд цохилцоод байгаа хэсгүүд нь. Болооч гэл тэгсэн чинь болонгуудаа дараа нь дахиж хоорондоо нөгөө бэлигээрээ дахиж бөмбөгөө цохилцоод идэг. Тэр хэсэг дээр бүр ингээд инээгээд болтгоо бүр. Яа. Зэ ойсэн тэсэн л юм. Тэр надаа юун дээр бүлгэн рүү хоёр дахь удаа ордог штэ. Тэр удаа болохоор Канадын хөлбөрөд хараад өдрөө үлддэг штэ. Нэгээр бас амиа золиостой байдаг штэ тий. Тэгснэ тэр сценаас ойсан. Яг шоны аниме vibe шиг ингээл авирлал тэгснэ. Now ямар хэцүү нэртэй. Тэр хостдаг болгооч. Наои болохоо. Наоигийн цаг ивлэгээл очил амиа золиосоос өгсөн чи хинч ойрлдог. Тэр гоёсэн. Өнөө хин ч юм хэлэхгүй мө гэл нөгөөх нь гайхаж явцсан. За тэгвэл за юу төсөлөөс илүү орж. Эндинг таалагдсан. Өөрөөр төгсөх боломжтой байсан бол та яаж төгсөх вэ? Тэгээ таалагдсан уу? Таалагдсан. Зохиолынхаа дагууч тэр ерөнхийдөө тэгж төгсөх нь илүү зөв байсан гэж бодож байна.
Өөрөө төгссөн болоо. Та өөрөө төгсгөл юу ч төгсөх Би үү? юу? Ер нь бол 360 эргүүлэх байсан гэж бодож байна. Яг өгөх хэсгүүдийг харуулахгүйгээр явуулж агаад хүмүүст ингээ өгчлээ гэж ойлгуулна штэ. Одоо ингээд үхээдийн гэрчлээ гэсэн ойлголтыг төрүүлнэ штэ. За. Өөрсдийг өгцөн гэж одоод ирсэн гэсэн үг байхгүй юу? Гэхдээ яг үнэндээ бүгдээрээ ингээд алга болох хэсгүүд дээрээ үгүй зүгээр л common дэж байгаа сэрчлэл гэсэн утгыг оруулах гэдэг байгаа байхгүй юу? Илүү аз жаргалтай төгсгөл гэсэн үг. Юу шиг Alice Borderland шиг үү? Тоноо шиг гинт амьлаг дотор нүдэн нэгдэх ч юм уу те. Яг Borderland юм шүү тий. Гэхдээ яалтчгүй нөгөө Канадын чинь зүрхийг навцуулахар ч юм байна. Яаж ч амьдрах вэ те. Миний төгсгөл бол юу? Аса манай хоёр дээ үрдэн цаашин зүгээр тэр шинээр үхээд ирж байгаа хүмүүстэй туслаад ч юм уу те зөвхтэй болдог. Тиймэрхүү төгсгөл. Би бас наадах чинь сая бодож илаа. Одоо яг төгсгөлийн нэг хэдэн секунд те. Нэг тийм хэсэг гарсан штэ хамгийн сүүлд нь. Нэг эрэхтэй нэг цагаан өстэй охины араас яг хүрх гээл тэгэл дууссан штэ. Тийм болохоор магадгүй уулцсан баг гэж бодож байна. Тэгээ ер нь бол уулзлаа гэхэд жоохон логик алдаатай л да. Логикийг зүгээр алаа. Энэ одоо таалагдчихаа. Уулзсан л байгаасаа гэж хүсэж байгаа штэ яг үнэндээ тийм биз дээ. Логик гэвэл те яг энэ тэр байдлаар тэр төрхөөрөө байсан. Яг хүний царайд дүрс чинь тэгтээ сүнснээсээ шалтгаалахгүй л дээ хэрвээ логик ярих юм бол. Таньнаач өгөөч. Тийштэй. Нөгөөдг нь арагшаараа гайхах штэ. Хин бэ? Нөгөө эрэхтэн ч гэсэн яг үнэндээ танихгүй л байгаа штэ. Эсвэл зөв анхны арц юм уу? Чи амар гоё юм гаргаж ирсэн зав. Зарим үнэхээр сайн юмуд үзээ дуусны дараа басан мэдрэмж төрүүлдэг штэ. Тим мэдрэмж өгсөн үү? Өгсөн. Басан санагдсан. Гэл. Надад бол мэдгүй би анхны үзэлт тишээс болох юм санахгүй тэр. Төрөх байсан баха. Тэгээд нэг үгээр дүгнвэл ямар мэдрэмж үлдээсэн бэ? Тэрнийг харамсах хэрэггүй дээ л гэж бодсон. Надад яг тийм үл зүгээр хөгжилтэй мөртлөө харамсалтай байд. Тэгвэл юу оноо 10-аас 1-10 оноо. Тэгвэл би бол хэлэхэд ингээд 5 оноо өгөхөр байна алтан. Яагаад вэ гэвэл логик алдаа. Яг 10 оны нэмлэг би мэдж байгаа. Гэхдээ логикийн хэд алдаа. Ер нь бол нилээ ингээд сайн бодоод юу миний олооч. 6 оноо олох. Логикийн алдаа байгаад байгаа байхгүй. Гэхдээ яг муу юм бол биш. Би сая өөрийнхөө хэлэх тог айгүй баг тав юм болоо гэж одоод хэлэхгүй цугаадсэн. Мань хүн надаас муу өгч идэгсэн. Миний хувьд болохоор 10-аас 7. Демо ч гэсэн намайг тэгсэн шүү дээ. Энэ хүний оноо өгөх рейтинг баг юм. Нөгөө өмнөх аним дээр Адриал дээр 6 оноо өгсөн байхгүй. Тэснаа. Яа миний нөгөө хүний type гэж байна шүү дээ тий. Тийм болохоор яг Анжел Виц миний type гэхгүй ч гэсэн энэ бол таалагдсан. Ягаад 10-аас 7 гэхээр штэ. За зохиол нь таалагдсан. Төсөглөл нь бас таалагдсан. 13 анги гэхэд арай бага юм болоо гэж бодсон. 13-аас нэг арай нэг ганц 2 ангиар илүү ч юм уу гарсан болж бодсон. Тэгээд дээрэс нь ерөнхийдөө жоохон нэгсэн юу гэж тайлбарлах юм бол жоохон товч санагдсан. Хэрвээ заяа Season 2 хийвэл яах вэ? Season 2 хийгээд хэрэггүй байх гэж бодсон. Би TikTok үзсэн заяа. Би бүр албаар TikTok дээр Angel Beats гэд хайж үзсэн аахгүй юу. Тэгэл нөгөө нэг зүгээр баха эдитүүд л байгаа штэ тэнцэж байгаа. Хитэн бичлэг үзэл нөгөө комент руу норохоор Season 2 гэж гараасэ гэсэн комментууд айгүй ихээс аахгүй юу. Харин бодлоо. Season 2 дээр юу гаргах гээд байгаа гэж. Наа би санаа өгөл дөө. Яа нэг тийм аваа байт юм шиг байлаа. Нөгөө нэг тэр хэд бүгдээрээ явцсан. Тэгээд шинэ бачканууд ирж байгаа. Шинэ бачканууд ирж байгаа. Тэгэл манай хүн багш болцсон ч юм уу тийм аваа байт харсан. Тэгээд их анц санагдаа болохоор үзег. Тэр миний ойлгосноор бол тэр аваа дээр алга болоог юм шиг байна. Би бол хэсэг хугацаанд байсан юм гэж. Тэгээ сүүлийн ангийг үзвэл бас алга болцсон юм шиг. Отоноши
Канадад сайн гэдгээ мэдээд хамгийн сүүлийн анги дээр сэтгэлээ илчилсэн хэсэг гараад тэгэнгүүтээ Канадын маань алга болсон штэ. Яг тэр хэсэг чинь бол ерөнхийдөө яг ингээд гадны нүдээр харах юм бол тэртээ хүний алдчихлаа л гэсэн үг штэ. Тэгээд дээрэс нь нөгөө нэг энэ жил биз чинь ерөнхийдөө өөрөө өхлийн концепттэй гэх юм уу? Тиймэрхүү концепттэй аниме бас болохоор та жоохон хүнд туссан гэх юм уу? Нэг тийм ингээд час хийсэн мэдрэмж бол төрүүлсэн. Яа зэ. Өөрийн сэтгэл иймэрхүү байна. Яманет амар өнгөр хэлцэж. Тэгээ манай дэвэр хэлж ярих юм байвал ямар сцен байсан ч юм уу тий. Одоо нэг асуулт байгаа шүү дээ. Бид хоёрын бэлдсэн. Тэнд бас хариулмаар байвал бид хоёр сонсоход бэлэн. Тийм болохоор комент бичээрэй за. Тэгээд Комент уншина үст. тэгээ комент бичээрэй. Тийм болохоор хоёул уншихгүй юу? Ок. Хоёул юу гэх юм бэ? Хоёул унших болохоор та нар комент бичээрэй заа. Тийм л байна. Тэгээд таалагдсан бол лайка дараа, цаваа дараад. Одоо манай савг бас эхний хоёр бичдгээр одоо энэ бичлэг ороход 3 дахь нь орцсон байх юм байна. Нэг 3 бичлэгээр бас овоо явж байгаа. Тэгвэл хөрх амжилт гэж үздэг байгаа шүү. Тийм л энэ да. Тэгээд дараагийн 7 хоногийн хасанд аниме товч тайлбар. Тэрний дараагийн хасанд нь болохоор одоо шиг Канада хоёрын философи юм уу? Тэр хоёрыг ярих уу гэж бодод байгаа байхгүй. Тэр хоёрыг хорох байх. Тэгээд нүртэл үзэн баярлаа. Энэ талд сая байлаа. Нэг талд манай рири байлаа. Тэгээд thank you guys. Эрт шүү.